Аймгийн засаг даргын орлогч Төвшин Матын удирдлагаар өнөөдөр Дархуул аймгийн Баяр наадмын зохион байгуулах ерөнхий хороо оролдлоо. Хуралд зохион байгуулах хорооны гишүүд салбар хороодын дарга нарийн бичгийн дарга нар оролцож холбогдох асуудлуудаар мэдээллийн саналаа нэгтгэсэн байна. Ард явсгалын 98 жилийн ойн Баяр наадмыг Дархуул аймагт 7-р сарын 10-11-ний өдрүүдэд зохион байгуулахаар төлөвлөж байгаа юм байна. За өнөө жилийн наадамд хүчит 256 бүх зодуулна мөн 4 насны ангилалд өс өрийн бүхийн барилдаан зохион байгуулна гэж аймгийн бие тамир спортын газрын дарга Батлуун мэдээлж байна. Ардын усхлын 98 жилийн ойн Баяр наадмын Дархуул аймагт 7-р сарын 10-11-нд тэмдэглэхээр засгийн газарт бол саналаа явуулсан. За өнөөдөр бол аймгийн Баяр наадмын хороо хуралдлаа. Баяр наадмын хорооны хурлаар аймгийн Баяр наадмын салбар хороод ажлын хэсгүүдэд бол тодорхой чиглэлүүд өглөө. Юуны өмнө бол энэ салбар хороо ажлын хэсгүүд бол төлөвлөгөө төсвүүдэд гаргаж ирэх шаардлага байгаа. За энэ жилийн тухайд бол 256 бүх барилд нь за мэдээж хурдан морины уралдаан сурын харваа шагаан харваа гэсэн төрлүүд бол Баяр наадам зохион байгуулалтаар бол өрссөн бэлтгэл ажиллагаа бол хангагдж байна. За ер нь бол 7 өнөөгөр Баяр наадмын хороо бол хуралдана. Аймгийн засаг даргын орлогч Төвшин Бат салбар хороодын дарга нарт Баяр наадам зохион байгуулах ажлын төлөвлөгөө, зардлын төсөв боловсруулах, Баяр наадмын үйл ажиллагаанд хамтран ажиллах, иргэд төрийн бас байгууллага, иргэний нийгмийн байгууллагуудын саналыг авах, автомашины тусгай зөвшөөрлийг хэвлүүлэн тараах, замын тэмдэг тэмдэглэгээ, таних тэмдэг байршуулах, хурдан морины уралдах газрыг тэгшлэх ажлыг зохион байгуулах зэргээр бэлтгэл ажлыг сайтар ангахыг үүргэджээ.